Улсын дээд шүүхт нэр дэвшэж байгаа. Намсраан Бацуургийн тухайд бол Монгол улсын шүүхийн тухай хуульд заасан бүх шалгуур үзүүлтийг хангасан ийм нэр дэвшигч байна гэж ойлгож байгаа. Тийм учраас энэ нэр дэвшигчийн намтар болон бусад одоо зүйлэс асуух юм байхгүй байна. За Батлад, монгол улсын шүүхийн тухай хууль бид батлаад бас 2-3 жилийн нүрэг үтж гээ. 19 оны Монгол улсын үндсэн хуулийн өөрчлөлтөөр шүүх, бідээ даасан байх, шүүх харат бус байх тухай том одоо хууль эргэцүүлэн өөрчлөлт хийж үндсэн хуулинд Монгол улсын шүүхийн сахилгын хороо, Монгол улсын шүүхийн ерөнхий зөвлөл гэдэг ийм хоёр үндсэн хуулийн бүтцийн байгууллагыг бид байгуулсан. За энэ үндсэн хуулийн бүтцийн энэ байгууллагад ажиллах шүүгчдийн төлөөллийг нийт шүүгчдийн зөвлгөөс одоо сонгуул явуулж одоо томилдог ийм тогтолцоогоор бид явж гин. Миний одоо үзэж байгаагаар энэ тогтолцоо маань бас тийм үрдүн гүү байх ийм магадaltaа гэж харж байгаа. Шүүх эрх мэдлэг дотроо өөрсдийн сахилга хариуцлагын асуудлыг, боловсон хүчний асуудлыг шийддэг ийм үндсэн хуулийн бүтцийн байгууллагыг сонгуулаар явуулж байгаа энэ тогтц хэр оновчтой та байна. Дунд шатны шүүхтэр бас л энэ сонгуул явуулдаг лоби үүсдэг үй шин нэгний ха одоо дэмждэг тэгээд гарч ирсэн тэр ерөнхий шүүгч нь тний барьцаанд байдаг ийм одоо барьцаалгдсан ийм систем бий болсон байдс болж хүү гэсэн ийм байр суурьтай байгаа. Дээр нь болвол энэ Монгол улсын энэ үндсэн хуулийн бүртсийн багцлах дээр хоёр байгуулгын одоо шүүгч бас гүшүүнийг төмөлж байгаа энэ шүүхийн тухайн хууль шүүх бие даасан шүүх харат бус байх энэ зарчимд нийцж байгаа юу нийцэхгүй аа гэсэн ийм асуултыг танд тавьж байна энэнийг та хариулц хэрэгтэй мөн энэ асуултыг би шүүхийн ерөнхий зөвлөлийн дараад бас тавьж энаа энэ хоёр хүнээс энэ асуултыг асууж хариулт авья Шүүх өрх их зөвлийн дараах 8-р чимэг. Орон чим гэрчэн дөрж явсан чимэг. 82, 81. За, ачаа гшүүний асуултанд хариулъя. Аа, шүүх өрх их зөвлөл болон салах ооны шүүгч бас гшүүнийг парламентаас нээлттэй томилоор сонгож байгаа явдал нь би даасан хараат ус байдлаа одоо нөлөөлж гинүү гэсэн юм асуулт тавилаа гэж ойлголоо. Тэгэхээр ер нь бол би өөрөө бас яг шүүгч ус гүшүүний төлөөлөл болж шүүх ерхий зөвлөлд томилогдсон а одоо хамгийн одоо 2021 онд одоо батлагдсан хуйлаар хамгийн одоо сайн хуйлбар нь энд байх боломжтой мал гэж үзэж байна. шүүгчнэр дундаас шүүх ерхий зөвлөлийн гишүүдийг сонгож байгаа. Тэгэхээр шүүхийн одоо захиргааны дэд байгууллагын төлөөлөлийг шүүгчнэр дундаасаа олонхийн саналаар сонгоно гэдэг бол илүү тийм оновчтой хуйлбар гэж миний хувьд ойлгож байгаа. Харин зүгээр а нийс шүүхчдийн одоо шүүхчдийн зөвлөгөөнөө ерөнхийн шүүхч тамилдаг гэдэг асуудал дээр бол яг тухайн одоо шүүхч нар нь бас өөрөстийгөө санал хэлсэн зүйтэй ха гэж бод учраас баярлалаа